Айгу гой юм одоо ингээд бүр цайст өвшөөд нэг гой амтрах урам зориг орж байна. Ичээ их хэр бодлоо. Одоо энд бид мар жил гар болцох нөхрөөс намайг жирэмсэн махад бид манай том өвгөдөө хаявсан. Би өөр үстэр өөрийгөө юу яасаа төрснөөр өрдгөр өөр бас нэг зомсны эцэж байгаа юм байж байгаа. Би тэгээд ер нь банд хэр харагтай ер нь болж бол өөрөө л болох гэж байна. How does she feel? Yeah, I'm like, oh yeah.